өглөөний төргээ. За. Өглөөний мэнд. Өглөөний мэнд. За. Маш гоё арга хэмжээ. Тэгээ маш гоё үйл ажиллагаа эрхэлж явуулдаг юм залуучууд ирсэн байна. Та хоёр маань өөрсдөө танилцуулаач тийх үү. За, намайг Гамбар гэдэг. А микрофон дээр жоохон артаад. Аа за. Тэгвэл яриан сал байгаа. За, намайг Гамбар гэдэг. Лантан дэх хөтлөнгөс авлагын тэргүү. Тэгээд залуучуудаа бас төлөөлөд ирсэн байна. А сайн мэцхан аа намайг Бацор гэдэг. Цойлгсаа залуучуудын нэгдлийн багийн анхлагч байгаа. А ер нь лантун төхөө цойлгс тэгээд ингээд ярахлаар залуучууд бол ер нь нэг төсөөлөлтөй болцсон тий. А ийм хийдэг, ийм гоё ах хичнэрс гэдэг юм уу тий. Ингээл ер нь өөр өөрсдөнгөө гэсэн юм бодол сэтгэлгээтэй болцсон. Таад мань апдейт гэдэг хийх гээд байгаа шүү дээ. А device биш, одоо төхөөрөмж биш. Өөрийгөө хамгийн сүлд хийзээ апдейт хийсэн бэ гэд. Надад бол тэр промоны яг тэр өгч байгаа мессеж айгуу таалагдсан. А гэхдээ ер нь гол энэ арга хэмжээний цөм нь юу нэ юм? Ер нь юу гэж зорж байгаа юм? За. Бид хэдээ энэ удаагийн арга хэмжээний хамгийн гол зорилго нь болохоор залуучуудын хамтын ажиллагааг дэмжиж нийгмийн оролцоог нь күүлэр нэмэгдүүлэх рүү илүү чиглэж байгаа. Тэгээ энэ нь юу гэсэн үг юм бэ гэхээр ерөөхдөө залуучууд бид нар ингээд агуул асуудлууд толгомддаг, сэтгэл зүйн хувьд та ингээд болохгүй байгаа юмнууд их гардаг, стресстдэг, заримдаа ингээд шантармаар уу агуу олон байдаг. Тэгээ энэ нь болохоор зөвхөн нэг хүн тохиолж байгаа асуудал биш. Бид нар бүгдээрээ өдөр болгон ч юм уу тэгээ 7 хоног болгон ийм их асуудлуудтай толгомддаг. Тэгэхээр бид нар энэ ивентэн дээр ирснээр яг өөрийгөө апдейт хийхэд шаардлагатай тэр мэдлэг мэдээллүүдийг танилын хүрээллийг энэ дээрээс авах боломжтой. А хамгийн гол нь лантун төхөө цойлгс хоёрын нэгдэж энийг илүүсэн шалтгаан нь бид нар яг Playtime гэхэр нэг entertainment төсөл болоод байна шүү дээ. Яг тэрнтэй адилхан залуучууд бид нар одоо нийгмийн оролцоог нэмэгдүүлээд яаж хамтдаа чаддаг юмараа өөрсдөөрөө хамтдаа апдейт хийж болох вэ гэдэг тухай ярилцдаг тийм фестивал байгаасаа гэж үзэж байгаа. А тэгээ өнгөрсөн жил бид эхнийхээгээ зохион байгуулсан UJ Palace дээр тэгсэн чинь би тэдний төсөөснөөс илүү үр дүнд хүрсэн маш олон залуучууд ирсэн. Тэгээд онлайнаар ч гэсэн орон нутгаас гадаад байгаа залуучууд оролцсон. Тэгээд тийм учраас бид нар өдрийн ойлгосон нэг зүйл бол бид нар үнэхээр энэ хүсэл байгаа юм байна. Тэгвэл бид нар энийг хамтдаа нэгдсэн зорилготойгоор тэгээд утга учиртайгаар хийх юм бол илүү үр дүнтэй ажиллах юм аа гэж харж байгаа. А нөгөө талаас нөгөө бидний хувьд нэг чөлөөтэй байхыг хүсдэг. Тийм учраас бид нар парк дээр 2 өдөр явах занд нэг фестивал хэлбэрээр хийгээд тэгээд чөлөөтэй зүлгэн дээр суугаад кофе уугаад боловсролын тухай, тэтгэлгийн тухай, нийгмийн асуудлын тухай, оролцоотой байх тухай ярих боломжтой тийм төслийг бүрдүүлж байгаа. Юу нээр оролцогчдыг хараад надад бас аягүй гоё. Аягүй гоё санагдсан. Хуучин бол одоо ямар нэг ивент болохлээр аль нэг байгууллагын CEO ч юм уу ингээд юм дандаа нэг улс төрийн ч юм уу тийм хүмүүс байгаад байдаг. Аа яг одоо энэ апдейт дээр харж байгаа юмнууд одоо эрдэмтэд судлаачид тий шинжлэх ухааны чиглэлийн хүмүүсийг бас ингээд оруулаад ирцэн байгаа надад бүр айгүй гоё санагдсан. Тэгэхээр нөгөө нэг илүү бодтой илүү хөрсөн дээрөө босон гоё ярилцлага болох байх гэж бодож байгаа. Аа ер нь яг нөгөө нэг маш сайн юм хийдэг хүмүүс байдаг. Гэхдээ ихэвчлэн юмны ард чимээгүй оршиж байдаг тийм. Гэхдээ бид нэр өнгөрсөн жилээс эхлээд л яг цолгс бид манай хоёр хамтраад хийж байгаа гэдэг гол агуулга нь ерөөсөө яг энэ юмны ард гэдэг хүмүүсийг илүү таниулъя. Нийгэмдээ илүү бодтой оролцож байгаа, дээрээс нь бодтой үр дүн гаргаж байгаа залуучуудыг илүү алдаршуулъя. Дээрээс нь энд сайн дурын ажиллаар ингээд бодтой ингээд цагаараа өөрийнхөө үнэтэй цагаараа хөрөнгө оруулж байгаа залуучууд бас юм нээлттэй маш том боломжийг бүрдүүлээ гэдэг энэ агуулгыг бол аль аль талаасаа бүрдүүлээд явж байгаа. Тэр утгаараа бид нэр олцогч талууд, илтгэгч талууд энэ бүх зүйл дээр маш сайн анхаарч ерөөдөө ажиллаж байгаа. Тэгээд зүгээр нэг entertainment төсөл зүгээр нэг хувийн хөшлийн нэг яриа болоод өнгөрөх биш. Тодорхой нэг үйлдэлтэй бас байгаасаа гэж айгүйх. Хүсэж байгаа. Тэгэхээр өнгөрсөн жил жишээлбэл энэ ивентийн араас мөрөөс юу хийгдсэн гэхээр бид нар жишээлбэл volunteer hub гэд төслийг жишээлбэл бид маш амжилттай санаачлаад хэрэгжүүлж байна. Манай цогцох юм бол яг юун дээр hub innovation center таас яг залуучдын яг бас hub-ийг менежмент хийгээд нэлээд сайн туршлага бүтээгээд явчихна. Тэгэхээр залуучууд бид нар энэ ивентээ хийснийхаа дараагаас илүү том өргөн боломжийг бүрдүүлэх яг тийм бодтой ажлуудыг хийхээр ингэж төлөвлөөд ингэж явж байгаа. Энэ жилийн ивент ч гэсэн одоо нэгэн тийм орон зайтай болсон. Энэ орон зайнаас илүү экосистем гэдэг зүйлийг бүрдүүлээ. Илүү дараагийн залуучууд чиглэлсэн тэр орон зайн системийг нэвлэгчилж гаргаад дараа нь илүү бусад байгууллагууд болон нийгэмдээ залуучуудтай ингэ түгэй гэсэн зорилго тавиад явж байгаа. Тэгэхээр оролцогч талууд бол яг л ийм зорилгыг эрхэмлж байгаа. Ийм үнэт зүйлтэй. Тэгээд дэрн цэвэр яг залуусын төлөө гэсэн чинь сэтгэлтэй. Дээрээс нь зөвхөн залуус гэхээс гадна нийгмийн асуудлыг, байгаль экологийн асуудлыг бүрэн яг ингээ хөндөж ажил болгож бодтой шийдэл бүр гаргаа явж байгаа юм байгууллагад ер нь бол оролцоод явж байгаа. Тэгээд гол зүгээр оролцогч талууд дээр баримтлаж байгаа гол зүйл бол илүү бодтой үр дүнтэй.
Тэгэд тэрийг тэр үйлчлэгийг чсэн бид нэр танилцуулдаг байл гэдэг зорилго тавьж гисэн. Бидэд сайхан яг та хоёр маань орж ирэхээ өмнө бас яриад ажиллаа. Ер нь баг өдр болгон л ярьт юм даа. Монгол улс бол нэг баг Улаанбаатар тий энэ бага амьдарч байгаа хүмүүс бол бүгдээрээ нэг баг. Тэгэхээр нэг зорилго одоо улсаа хөгжүүлээ гэдэг хасаа илүүтэйгээр ер нь бол хүн аз жаргалтай сайхан амьдрий. Гэхдээ аз жаргалтай сайхан амьдрахын тулд нэг багаараа айтах амьдрахгүй бол болохгүй шүү дээ. Тэгэл тийм юмыг дандаа хөндөж ярьдгийг нийгмийн бас болж утггүй байгаа асуудлуудыг гаргаж ирж дэлгэж тавьж байгаа ярилцж байгаа. Тэнгүүт цойлогсод лантун тохоо энэ хоёр community гэж ярих нь зөв байна. Энэ одоо нэгдэл бүлгэм те. Нилээ үргүү үрийг хамраад байна л да. Одоо ингээ хараад үзэхлээр лантун тохоо анх ол нэг л ийм ичидээ орноос эхэлчихсэн бол одоо хичнээнч болчиход байгаа юм те. Цойлогсодыг хараад үзэхэр маш олон контентууд нь сошиалар явж явах юм. Тэгээ залуучууд тэнд нь итгэвтэй байх юм. Тэгээ яг энэ цүм нь одоо юу гэдэг юм танаа энэ хоёр нийлцэн бол гоё харагдчихна. Тэгээ өнөөдрийн яг нөхцөл байдал дээр цойлогсод ер нь хичнээн гişүүдтэй те лантун тохооч гэсэн хичнээн гişүүдтэй цаашдаа ер нь юу зорио явж байгаа юм. Яг одоо залуучууд та бүгд рүү ингээд нэгдээд орохдоо юу илүү хүсч тэр нийгмийн өөрчлөлийг гэдгээр юм уу эсвэл волонтер гэдэг юм сурчих гэдгээр юм уу мэдхгүй те юу н хамгийн их залуучдын цэсийн хөдөл цөөргөд гэдэг шиг те зүрхийн татаад байт юм бэ. За лантун төхөө төрөмс байгууллага одоо л яг Улаанбаатарт байгаа салбараас гадна Америкт Австралид гэсэн хоёр албан ёсны салбартай. Да дээрэс нь ижтэй орон салбар бол эхний энэ албан ёсоор яг баригдаж дууссан салбар гэвэл 3. А одоо баригдаж байгаа эхэлж байгаа гэх юм бол цаана дахиад нэг 9 аймгийн асуудал яригдаж байна. Энэ жилээс эхлээд ер нь бол аймгийн давлгаа бол маш өндөр итгэвтэй. А тэгэд жил болгон мэдээж лантун төхөө бол сайн дурын залуучдыг хавар намартай эсэлт аваад тэр эсэлтээрээ ер нь бол энэ нийгмийн асуудалд залуучдыг оролцох хэрэгтэй шүү. Энэ бол бидний дундын асуудал шүү. Энэ асуудалтай залуучууд илүү итгэвтэй оролцоотой бас бодтой ах хэрэгтэй шүү гэдэг дээр бид нар залуучуудад илүү мессеж өгдөг. Тэр ч утгаараа ижтэй уут болон ижтэй орон төсөл лантун төхөөр явагдаж байгаа яг нийгмийн рүү чиглэсэн том ажлууд руу ерөөхд бол залуучуудад бэлтгэж оруулдаг. Тэгээ нийгэм дээр яадаг гэхээр ер нь бол залуус маань илүү том бизнес салбар руу ер нь бол явцдаг, цалин хангамжтай газарлаа явцдаг тий. Гэтэ бид нар бас яг нийгмийн салбар ч гэсэн тийм орон зайг бас бүрдүүлж чадна шүү гэдгийг бас өөрсдөө бас харуулах гэж хичээж бас нилээн ажиллаж байгаа. Тэгээ залуус дээр орчин нөхцөлийг бүрдүүлэх гэж бас нилээн ажиллаж байгаа. Тэгэхээр нийгмийн салбар бол хүний нөөц бүрдүүлэлтэн дээр хамгийн хэцүү салбар гэдэг. Тэгэхээр тэр тал дээр залуусыг илүү татах зүйл дээр бол мэдээж яг хуу залуус бол үнэ цэнэ илүү харах хэрэгтэй. Ер нь бол яг хөө зөвхөн өөрийн ашиг сонирхол ихээс илүүтэй. Бид ер нь яг ямар нэгэнд амьдраад юуг өөрчлөө тэр үрд үнэн жишээлбэл чиний ирээдүйд ямар өөрчлөлт авчрах вэ? Чиний хүүхдэд яг ямар өөрчлөлт авчрах вэ гэж харахаар яг хүн болгоны оролцоо энэ нийгэмд хэрэгтэй байна. Яг үү заавал аа болж ээж болж нийгэмд оролцох биш те. Ирээдүйд угаасаа аа ээж болно. Тэр үе жишээлбэл миний хүүхэд тэрний хүүхэд ямар нийгэмдэр амьдрах вэ гэдэг дээр илүү хариуцлагатай байханд бол залуучууд маань бол манад илүү сандрын ажил байдлаар өөрийгөө бэлтгэж энэ салбар дээр илүү оролцдог. Дараа дараагийнхаа ажлын байр дээр очиход ч гэсэн энэ үнэ цэнэ илүү түгэн дэлгэрдэг, төгдөг. Энэ өөрөө манай хамгийн төв, тэгээд хамгийн зөв соёл гэж ерөөд бол хардаг байгаа. Манай цойлогсчийн хувьд бид хэд хэд болохоор 2020 онд эхэлсэн. Тэгээ үндсэн үйл ажиллагаа нь community building буюу залуучуудын нийгдэл үүсгэж хамтаа ажиллагааг дэмжиж байгаа юм баг байгаа. Тэгээ одоогийн байдлаар бид нар 250 мянган залуучуудад боيو яг 400 үеийн залуудад минь нэгдэн нөлөөлдөг юм контент based event зохион байгуулдаг community байгаа. Тэгээд бидний хувьд болохоор ярихаас өмнө хамгийн гол зүйл нь хитэн тоо дуртах нь зүг бах. Тэр нь болохоор одоо сая MMCG-ийн судалгаагаар Монгол ЗУ-ийн залуучууд эдийн засгийн идэвхтэй хүн амын 4.1 болсон байгаа. 2026 гэхэд дэлхийд даяараа бол нийт мөнгөний урсгал болоод байгаль орчин нөлөөлөх нөлөөлөл нэмэгдэж байгаа. А гэтэл Монголд болохоор яг бид нар бүгдээрээ мэднэ үе хоорондын салбар хоорондын хамтаа ажиллагаа маш сул. Тэгээ энэ тохиолдолд бид нар нэгдэж чадаагүй бол нэгцэн импакт үр дүн гарах боломжгүй. А тийм учраас цойлогсчийн хамгийн гол хийж байгаа зүйл бол бид нар лантун төхөө олон бусад бүх төрлийн community нуудтай хамтраад бүгдээрээ хамтрая. Тэгээ нэгдсэн зорилготой болъё. Нийгэмд impact үзүүлээ. Ямар нэг үр дүн гаргая гэж зорж авч байгаа. А нөгөө талдаа энэ зүгээр нэг зөвхөн нэг төсөл рүү чиглэсэн зүйл бол биш. Бүх юмний суурь нь хамтын ажиллагаа, ив нэгдэл учраас бид нар амжилттай энэ зүйлийг бүрдүүлж чадах юм бол бүхэл салбарт нөлөөлөл үзүүлэх боломжтой. А тэрний нэг нь бол энэ update fest болоога. Тэгээ энэ event дээр бид нар зөвхөн нөгөө өөрсдөө зохион байгуулалт хийхээс гадна
community нэрийн уулзах цаг гэдэг концепттэй явж байгаа. Тэм учраас бид нар жишээ нь хагсаа өдрийн өглөө 10 цагт шинжлэх ухаанаар гэж үгийн community-тэй хамтраад шинжлэх ухаан ярьж эхэлнэ. Өдөр нь бид нар байгаль орчин дээр тойрог гэдэг нэсэг circular economy дээр тойрог гэдэг community-тэй хамтраад ногоонтой холбоотой бүхэл оролцогч талуудыг цуглуулж байгаа. А тэм учраас энэ фестивал бол зүгээр нэг хоёр байгууллага нийлээд залуучуудын оролцоог дэмжиж гэж байгаа гэсэн илүү хэрэгцээ шаардлагаараа community нар нэгдээд хамтдаа юу хийж болох вэ гэдгийг өөрсдийнхөө сонирхлоороо чөлөөтэй ярилцах боломжийг бүрдүүлж байгаа ийм л арга хэмжээ. Аа тэгээд бид хэд болохоор сая ивентээс өмнө таны сайн хэлсэнчлээ хэд хэдэн судалгаануудыг авч утсан. Тэгсэн чинь залуучуудын хамгийн оролцоог хүсдэг ивент арга хэмжээ бол нэг дэлгэцэртэд сууга сонсоод явдаг гэхээс илүү чөлөөтэй өөрө оролцдог ивентэ хүсэж байгаа. Аа тийм учраас бид нар яг play time-ийн зарчмаар тэгтээ хоёр өдрийн хугацаанд өөрсдийнхөө сонирхдог хэрэгцээтэй сэдвүүдийг нь зоогоод тухайн оролцогч хүссэн цагт ирээд хүссэн мэдлэг боломж авах боломжтой. Аа нөгөө талдаа бид эд activity zone гэдэг юм гаргасан байгаа. Тэрэн дээр одоо карьерийн зөвлөгөө зөриг сангийн карьер центрээс ирээд авч болно, сэтгэл зүйн зөвлөгөө авч болно, аргалын цаасаар цаас хийгээд ном авч урах хийж болно гэдээ маш олон төрлийн activity-нууд хүлээж байгаа. Аа тийм учраас энэ бол community нэрийн уулзах цаг хамтдаа мэдлэг туршлага хуваалцах боломжтой гэж харж байна. Яг гоё зүгээр нэг юм өдрийг хөгжөлтэй тэг нэг гой зугаатай юм гой өнгөрөнгөө суралцаа те найс нөхдөд болоод танилцлаач гэсэн гой ингээд нэг зориг нэгтэй хүмүүстэй танилцаад явах боломжтой байна. Тэр нөгөө нэг миний асуугаад байгаа шалтгаан цөмний юу яагаад нэгдэт байгаа ингээл нөгөө бид гурч гэсэн өөртөө байнгал тулгамжаа асуулт шүү дээ те яаж энэ монголчууд бүгдээ нэг баг болоод гой нэг зүйл рүү зордог болох уу гэл тэр нөгөө та хоёрын хэлж байгаас ингээд сонсоод үзэхээр сонсголоор маш гой гэгээлэг юм ажил руу гэгээлэг зүв 94 ингээд чиглэлсэн зүйлүүдийг хийж аваад бол төлөх баяртай. Тэгээ 250 мянга гэдэг бол бас л гайхалтай сонсогч юм. Томд сонсогч юм. Аа лантун тохио бол ер нь хүмүүс хамгийн сайн мэддэгэр нь ич хэдийн орноор бол маш сайн мэдж байгаа. Гэхдээ бусад зүйлс ч гэсэн тий, бусад залуучдын хөгжил ч гэсэн ингээд үүрэг оролцоотой байгаад цойлгосдын залуучдаа хамтраад ингээд явж байгаад бол гоё юм тий. Тэгэхээр ийм гоё нийгмийн гэгээлэг өнг болсон танаа хоёр community-д бас нийт хүмүүсийнхаа өмнөөс талархал илэрхийлээ. Тэгэл юун дээр нөгөө зүгээр айгуу гоё яриасан болсон учраас төгсгөлд нэг хөнгөн юу яриагаар дуусгачих гэж бодлоо. Нөгөө намхагийн нөгөө яриаг сонсхлыг надад тэр санаанд ор. Би нөгөө цолигсцэн 2-3 үнтэй уулзч үзчихсэн баггүй нөгөө подкастт ороч гээд тэгэнгүүт ингэдэг хүн болохны асуудаг асуулт танаа цолигсд гэд ном айгуу гоё ихлэхгүй ээ. Манайх биш тусдаа гэд. Тэр цолигсц гэд шал тустай коммент те тэгвэл хүн болгон холбож ярилцдаг те хамгийн их асуугддаг асуулт нь гэж надад хэлжээсэн. Тэгэхээр агуулга нь бол нэг утгатай. Бид нар зөвхөн залуучуудыг шинэ үеийн цолигчтой нэг болгохт нь туслах зорилготой. Тэм учраас бүгднийг мөрөөдөлд өрөөсэй гэж хүсэж байгаа. Тэгээд тэрэн шаардлагатайс өөр нөхцөлийг лантун төхөө олон бусад бүх байгууллагуудаа хамтарч бүрдүүлэхийг зорж байна. За тэгээд бид хэд ч гэсэн бид гурав гэсэн юм залуучууд гоё ингээд оролц бүх юмд нь оролцмоор байна те. Одоо цаашдаа бол хэдлээ гоё холбоотой байгаад бидний чадах зүйлүүд нь юу байна? Бүгдээрээ гоё юм. Хамтдаа нэг баг. Одоо энэ энийг яасан ч олон хэлчихв те. Тэгтэл нөгөө нэг сэтгэлд яг байгаад байгаа гол мессеж нь л ерөөсөө тэр юм. Хамтдаа нэг зорилгын төлөө энэ улсаа хөгжүүлж гоё сайхан аз жаргалтай амьдрмаар шүү те. Тэгтээ аз жаргалтай амьдрыг хэрч маш олон нөхцөл байгаа шүү. Тэг хамгаалалтай баймаар байна те. Аюулгүй орчинд хүүхдүүд өсмөр байна. А тэнгуут боловсралтай олмаар байна. Өөрийгөө мэддэг, ойлгодог, өөрийгөө таньсан баймаар байна гэх юм уу. Өөрсөндөө ихтэй гоё. А олон найз нөхдөө гоё юм эрэг тэ тийм баймаар анч гэдэг юм. Ингээл олон юм ярих. Баярлалаа. Ямар ч сан. Баярлалаа. Баярлалаа. Арах хэмжээнд яг хизээлээ дахиад нэг хэлээд өгөөч. 6 сарын 24-25-нд энэ 7 хоногийн хагас сан бүтэн сая өдөр байгаа. Тэгээд өглөө 10-аас 29 цагийн хооронд болно. Аа тэгээд парк дээр тэ. Парк дээр. Аа мэдээж entertainment зүйл болж байгаа. Тэгэхээр өөрийнхөө хүссэн цагтаа ирээд оролцох боломжтой. Аа дээрээс нь бид нэр оролцож байгаа хүмүүст парк дээр хүссэн тоглоомоо тоглох эрхийг бэлгэлж байгаа. Аа тийм учраас өдрийг хөгжилтэй бөгөөд утга учиртай өнгөрүүлнэ гэдэгт итгэлтэй. Гол нь тэгэл өөрөө өөртөө илүү апдейт хийнэ гэдэг талаас илүү пойнтлал. Зүгээр л хүрээд төр тэгээд бидний бэлдсэн хөтөлбөр дээр бол бүх агуулга мэдээлэл бол маш цэгцтэй гоё хурж байгаа. Тэгэхээр өөрсдөө гал бэлдээд үрээд төр өөрсөндөө апдейт хийл гэж уриалмаар. За баярлалаа. За баярлалаа.